Гүрүү азрын маань Shar gegee гэж зохиол нь ингээд жүжиг байсан одоо кино зохиол болгочоод ингээд манай залуучууд сайхан ажиллаж байна. Энэ кинонд нь би бас мөчөөгөөхгүй нэг цэвэг гээд нэг эмгэний дүр тоглож байна. Сайхан юм болж байна аа хөөхт мэн. За та нар минь сайн яваад сансан хэрэгээ бүтээгээд игээрээ. Цэвэг гээд хөрөнгөтэйсэн болч гэхдээ яах вэ? Ганц гээд ганцдахгүй байх. Энийг аваад яв. Та минь яах нь вэ? Ээ баян ханга. Тэнгэр сахус минь. Ачивэл тийм багтгач. Ялангуяа хойч үед маань бол Монгол хүний яс чанар, зан заншилтай холбоотой ийм сайхан одоо сургамжтай зохиолын ингээд залуучууд маань кино болгож байна. Энэ маань хойч үед маань их одоо Монгол хүний одоо сайхан бүхтийг одоо ингээд сайхан чанарыг хадгалсан болохоор энэнд бол их л одоо ач холбогдол өгдөг нь зөв юм байгаа гэж бодож байна. Эцэг их хүний зовлон бүхэл бүтэн ертөнц байдаг юм гэнэ лээ. Бурхан харж байгаа баха. Хүний заяа эхийн хэвлий хоёр хоосон байдгаа гэдгийг. Хүний сайхан үрийг өөрийнхөө үр шиг хайрлаж өргөж өсгсөн их хүнд чинь үрийн заяаны гомдол арилтгал гэдгийг. Болон доох. Shar gegee уран сайхны киноога Invision, Dish, Look TV, Sky Media, Go Plus, Voo, Home Media-гийн видео сангуудаас хүлээн авч үзээрэй.